Чи За, бүгдээрээ сайн байцгаана уу? Аа, яг энэхүү энэ өдөр 2018 оны 5 дугаар сарын 18-ны өдөр, за, Gold Foundry Restaurant, за, Эра манай төвийн маань 17 жилийн ойд хүрэлцэн ирсэн нийт охид залуучууддаа энэхүү сайхан өдрийн гар хадан баярыг минь хүргэе. Аа, тэртээ 2001 онд манай Эра төв маань албан ёсоор үүсгэн байгуулагдсан. За, өнөөдөр 17 жилийнхээ ойг, за, халуун моделиудтайгаа хийж байгаад бол би болон, за, бид бүгдээрээ маш их баяртай байгаа хаа гэж бодож байна. Аа, Монголын загварын зах зээл, загварын салбарт бас басгүй олон чадвартай моделийг бэлтгэж гаргасан. За, мөн одоо олон энэ салбарыг эрчимтэй хөгжүүлэх гэж зорж яваа бол хүн маань бол манай багш хандагтай яалчгүй Эрдэнэ багш байгаа. Тэгээд энэ үе баяртайг нээж за сайхан сэтгэлийн үгээ шавь нартаа хэлнэ үү хэмээн тэнийг нүрж байна. За, баярлалаа. Өнөөдөр бол Эра төв байгуулагдсан албан ёсны 17 жил, хууль бусаар 18 жил. Хууль бусаар бас 18 жил. Албан ёсны хууль зүйн одоо яамнаас орчин бичгээр 17 жил болж байна. Өнөөдрийн энэ уулзалт маань бол дотно уулзалт гэсэн нэртэй манай Эрагийн багш модель өөрсдөө зохион байгуулсан ийм сайхан арга хэмжээ болж байна. Тэгэхээр бүгдээрээ ингээд одоо олныг хамарсан паблик арга хэмжээ хийж эхэлсэн. Ямар ч байсан Эра төвийнхаа дотно моделиудтайгаа өнөөдөр нэгэн ойроор сайхан ярилцаад, сайхан бие биендээ хөөж хөөрөөд, зарим нь их сургуулиа төгссөн байна. Одоо зарим нь одоо их сургуульдаа сурж байна. Тэгээд өнөөдрийг одоо хамгийн одоо сайхнаар, дотно сайхнаар өнгөрөөе хэмээн хүсэж байна. За, энэ баярлалаа. За, тэгээд манайхад өмнө жилүүдийн одоо жишээ нь хамгийн 8 15 жил гэхэд маш сүртэй те баян болготой аягүй том албан хэмжээний бүр олон нийтэд зохион байгуулагдаж ирсэн. За, энэ удаагийн 17 жилийн болохоор дотно гэдэг нэр аягүй чухал шүү манайхаа. Тийм учраас өнөөдөр орой хэн хэнээсээ ичихгүйгээр бисийг гаргуунд тавиад сайхан хөгжимдөө дотно байцгаагаарай. Яг тун удахгүй оройн зоогны дараа бүгд эргээ уулзцгаая.